За хөдөө аж ахуйг дэмжих санг татан буулгаад төрийн өмчт хязгаарлалт бол компани байгуулж байна гэж би ойлгож байгаа. За сан байснаар нэг хэсүүн хэм бол тусгай сангийн үр авлага тайлан тооцоо бол ганцхан сангийн амтал хүргэгддэг. За тэгээ өнөөдрийг болтол ялангуяа энэ чинь хөдөө аж ахуйг дэмжих сангаас өмнө хөдөө аж ахуйг дэмжих сан, тариалын эрэлтийг дэмжих сан, мал аж ахуйг дэмжих сан билүү те боловсруулалтын сайд маш олон мал хамгаалах сан гэдээ маш олон сан байгаа. Төлбөр тооцоо өглөг авлага нь асуудал үүсээд тэгээд зармыг нь татан бутан буулгаж нэгтгэсэн. Тэгэхээр одоо корпорац болсноор тайлангаа гаргаж ашигын төлөө ажиллахыг ингээд ирмэлцнэ гэж би ойлгож байгаа. Тэгээ нэг ийм асуултуудыг асуух гэсэн. За нэгдүгээрт энэ өмнөх нөгөө сангуудын тайлан тооцоо өглөг авлага юу болсон бэ? А зээл олголттой холбоотой маш олон зөрчлүүд байсан. 2017-18 онд сангийн амнаас шалгалт орсон. Тэрүний эргэн төлөлт сан тус бүрээр ерөнхийдөө бол хэр болсон бэ? Тарифт эрэлтийг дэмжих сандар би бүгдэрэг нэгтгэж авсан гэж ойлгосон. За үүнтэй холбоотойгоор ер нь тэгээ хуулийн хариуцлага энэ төр хүн амьтаа ер нь хүлээсэн үү? Эргэн төлөлт юу болсон бэ гэдэг нэгдүгээрт ийм асуулт. Тэгээм гой нэртэй сан уг нь бид нар дандаа л зөв юм бодож л байгуулдаг. Нөгөө цэвэр агаар гэдэг сангаар нь дамжуулаад бохор үйл ажиллагаа явуулсан шиг ийм ингээд зөв зүйл санаачлаад нэг зөв юм хийхээр нөгөөх нь буруу нэг хэсэг хүмүүс ашиглаад одоо зарим нь авсан хүмүүс нөхөхгүй ш дугасаа өгөхгүй ш ойлгомжтойэр гээд ийм юм яриад ах юм. Тэгээ энэний өглөг авлага үнтэй холбоотой хариуцлага тооцох нэгдүгээр нь юу болсон бэ? Хоёрдугаар энэ тусгай сангийн тухай хуулиар 25 сан байгаад байгаа маа манад. Тэгээ одоо эмэгтэйчүүд биднээс ялангуяа энэ хүүхдийн төлөө сан үүнд орсон орлого юу асан бэ гэж маш их асуумаа. Тэгээ энэ зарим нэг сангуудын асуудлаар ер нь Улсын хурал дээр нэг нээлттэй сонсгол байдг юм уу? Хийх нь асуудлыг ер нь зохион байгуулалт. Энэ нэгдүгээр засгийн газар танхимын зарчмаар ажилладаг. Засгийн газрын гишүүд энд орж бие биенээс асуулт асуугаад байна. Хоёрдугаард энэ хилч хэсэх асуудал биш, байнгын хорооноос асуулт асуух хэрэгтэй. Нийт засгийн газрын тусгай сангийн асуудал биш, энэ хөдөө аж ахуйн сангийн асуудал хэрэгж байгаа шүү дээ. Нийт засгийн газрын тусгай сангийн асуудал ус энэ дээр ирэхгүй. 3 дугаарт энэ ер нь байнгын хорооны хариулбал энэ засаг төрчин шилэн болгоно гэдэг энэ засгийн газрын сангуучин шилэн болох ёстой гэж байгаа. Энэ боловсролын зээлийн сан төлөн болно гэдэг байгаа. Энэ зээлийн тусгай сангууд шилэн болно гэдэг байгаа. Тэгээд энэ дээр чинь шилэн болгож тэр өдөр цөвлийн тэр нь тухайн хувийн хөвчлөлийн ордог тэр тарайлнчтын холбоо юм тэр хяналт тавьдаг тэр тогтолцоо юмных нь юм яаж бүрдэж байгаа юм бэ? Тарайлнчтын хяналтанд олон нийтийн хяналтанд шилэн байлгах юм чи яаж хөдөлгөж байгаа нь тэр асуудал бидэнд гол нь байна. Ам ажлын зөрүү ажиллагаа. За мөнхөөг аюун ч юм гэж асуулт. За энэ засгийн газрын сая хэлж байгаа 25 сан байдгаад ер нь их их энэ сангууд нэг талаасыг халамжийн сан шиг бүр ингээд хавхад зарцуулалт нь явчихсан. Эсвэл нөгөө талаасаа цөөн хэсэг хүний бизнесийг дэмжиж төрөвчгийг зузаатгаж ирсэн